Тэгээ 8 бод 24 бог хулгаад бол одоо эрүүгийн хэрэг үүсч байдаг. Тэрнээс наан бол тэгээ нэг асуугж яваад алга болчдаг. Нэг ийм хавтгаасан байдал бий болчиход шүү дээ. Мал аж ахуй гэдэг бол Монгол улсын үндэсний уламжлалт аж ахуй. Уламжлалт ахуй. Ер нь бол хулгай гэдэг юм чинь бол байхгүй байх л ёстой шүү дээ. Энийг заавал одоо ингээд манайхан нэлийн хууль яриад байх шиг байна. Хууль зүйн бодлого яриад байх шиг байна. Хатуу хөнгөнч гэдэг юм уу энэ бодлого яриад байх шиг байна. Ер нь өөрсдийн амжиргаа хийж байгаа энэ одоо мал аж ахуй лу энэ хүний өмчлөө халдахгүй байх л ёстой. Энэ хуулийн үндслийг л бид нар гаргаж өгөх ёстой шүү дээ. Тэр тусмаа мал ахуй гэдэг бол уламжлалт. Тэр тусмаа одоо иргэний тухайн гэр бүлийн амжиргаа шүү дээ эн чинь. Тийм болохоор бид нар энэ өнцгөөс нь харахмаар байна. Тэгэхгүй бол одоо тэгээ нэг одоо нөгөө шорон дүүрчинч гэдэг юм уу? Эсвэл ялын бодлого гэж одоо ийм тодорхой байх ёстой ч гэдэг юм уу? Наад хохироосон хүнийхээ талаас бид нар харж ажиллаад байх шиг байх юм. Тийм болохоор энэ бодлого дээр одоо бас нэг тодорхой зүйлүүд дээр нэг анхаарал хандуулаач. Бүлэглэн хулгай байгаа энэ ч ерөөсөө. Ерөөсөө бүлэглэн хулгай байгаа. Хуучин бол одоо дөрвөн хөлтөөс нь найдаг байсан бол одоо хоёр хөлтүүдээс нь найдаг болчиход шүү дээ. Тийм болохоор энэ хулгааны онцлог бол бүлэглэн хулгаатай. Тэр гаргадаг, тэр хулгайлдаг, борлуулдаг, тээвэрлдэг. За тэгээд одоо ашиг машиг илүүдтэй юм хуваадаг байдаг юм уу янз янзын ийм том бүлгэлсэн хулгай болоод шүү дээ. Энэ бүр хэрэгс хитрээд байна. Тэгэхээр энэ бүлэг хулгай гэдэг асуудал дээр онцон анхаарсан одоо бодлого маань яг яаж орж иж байгаа вэ гэдэг дээр хэлж өгөө шүү дээ. За нэг ишиг одоо өнчи ишигл гэж бид нар яриад байна. Гол нь хулгай бол хулгай гэдэг талаас нь авмаар байна. Энэ бол хүний эрхэн татж байгаа хүний одоо аж ахуй орж ирж байгаа ийм гэмт хэрэг гэдэг өнцгөөс нь бол бид нар харж ин ялын төлөвлөгөөндөр бол гос тусахмаар байна. Тийм болохоор Нямбатар болон одоо энэ манай прокурорууд энэ тал дээр бас нэг хариулт хийж өгөх хэрэгтэй байна. Нилийн хариулт бол орж ирж байгаа шүү дээ. Гэхдээ энэ ялын бодлогыг бид нар цааш таа бол яг яаж явж явах юм. Ер нь бол бид яг энэ уламжлалт аж ахуй дээр энэ хулгай гэдэг зүйлийг хүний малыг хулгайж болдгоо гэсэн ойлголтыг л хэвшүүлэх ёстой хамгийн гол одоо зорилго маань энэ шүү дээ. Ийм л хевчлийг бид нар орох хэрэгтэй байна. Хүний ямыг авч болохгүй, хүний малыг хулгайж болохгүй. Тэр мал нь одоо хэдэн 10 хоногоор явж байгаад буцаад дакод үрээд ирдэг, хүрээд одоо бэлчээтэй амгалан тайван ингээд бэлчээж явах ийм боломж болцоог л бид нар олгосон. Өөрөөр хэлбэл Монгол хүний мөн чанарыг бий болгосон, эргүүлж бий болгосон ийм үндсэн гол логик үндсэн зарчмал энэ хуулийн чинь гол одоо өөрчлөлтөнд байх ёстой шүү гэдгийг хэлэхээр. Тэгээд энэ дээр төрөний хэлсэн дээр бас нэг тодорхойлго авъя. Нямбатар гүшүү асуулт нарлна. За Батэрдэн гүшүүнтэй санал нэг байна уу? Энэ малын хулгай гэмтрэхтэй тэмцэхэд зөвхөн ял шийтгэлийн бодлогыг чангадах төдийгнэр энэ тэмцэл явагдахгүй. Энэ дөр гэмтрэгээс үрчин сэргийлэх цогц ажил, криминологийн одоо судалгаанд цоорлсон ийм томоохон ажлуудыг зохион байгуулах хэрэгтэй. Тэр бүлэг хулгай дээр бол одоо энэ нэмэлт өөрчлөлтөөр хүндрүүлэх бүрэлдэхүүн болж орж ирж байгаа Батэрдэн гүшүүн ээ. Өөрөөр хэлбэл хоёр хүн түүнээс дээш хүн хамтраад бусдын малыг хулгайлсан бол нэг бог авсан байна уу, таван бог авсан байна уу ялгал байхгүйгээр 2-8 жил хүртэл хугацаагаар хорхиалтаа болж байгаа. Тэгээ энэ хүндрүүлэх бүрэлдэхүүн дээр та бүхэн нэг машин механизм ашиглах гэдэг бас ийм зохицуулт орж ирж байгааг анзаарч байгаа. Энэ юуг вэ? Ер нь бодыг морин дээр дүүрч явна гэсэн ойлголт бол байхгүй. Бодыг туугаад явж тууж яваад одоо борлуулна гэсэн ойлголт ч ер нь байхгүй. Тийм учраас ер нь бод хулгайлсан тохиолдолд бол ерөөсөө техник хэрэгсэл хэрэгжилж яах гэдэг агуулгаараа мөн л 2-8 жилийн хорхиалтаа л болж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ хүндрүүлэх бүрэлдэхүүнийг бид нар 5 зүйлээр ингэж хүндрүүлж өгч байгаа. Олон тооны мал бүлэглэж, улсын хилээр нэвтрүүлж, машин механизм ашиглаж, гойд ашиг шимтэй мал хулгайлж гэдэг ийм 5 зүйлээр хүндрүүлж байгаа. Тэгээ энэ нь бол ерөөсө сонголт байхгүйгээр 2-8 жил хүртэл хугацаагаар хорхиалтаа. Зүгээр сая бас зарим хүмүүсийн тэр ярьж байгаа, эмзэглэж байгаа зүйлүүд бол би энэ юуг бол энэ төрлийн гэмтрэгүүд дээр, адил төрлийн гэмтрэгүүд дээр бол сонгох өөр төрлийн ялуудтай байгаа. Одоогийн энэ нэмэлт өөрчлөлтөөр бол ерөөсөө л гарцаа байхгүй хорхиалтаа болж байгаа. Дээр дурдсан хүндрүүлэх бүрэлдэхүүнгээр гүүгээр бусдын малыг хулгайсан тохиолдол 6 сараас 5 жилийн хүртэл ялтай. Тэгээ манай зүгээр зарим малчид юу гэж буруу ойлгоод гэсэн байг бол
нөгөө нийт тусдаа ажил хийх ялыг шүүхэр оног дуусныг зөвшөлтийн тухайн хуулиар арга хэмжээ авахулчлал гэж ярьжсэн. Тийм учраас тэр одоо иргэдээс гарсан санал хүсэлтэд тулгуурлаж хууль санаачлагч нэр бүхий 24 гишүүн энэ нийт тусдаа ажил хийх ялыг энэ төрлийн гэмтрэгээс бүр мөсөн халаад зөвхөн хорхилтаа байгаа. Зөвхөн магадгүй эрүүгийн хуулийн заасан нөгөө зорчих эрхийг хязгаарлах ял 21 оноос хэрэгжиж эхлэх тохиолдол энэ төрлийн ялыг сонгох ял байдлаар шүүх хэрэглэх боломжтой. А хууль зүйн сайд бол сая ярьж байна. А солонгосын засгийн газартаа хийж байгаа гэрээ хэлцээрийн үндсэн дээр энэ нийт зорчих эрхийг хязгаарлах ялын дэд үтсийг барьж байгуулах техник эдийн засгийн нөхцөлийг бүрдүүлэхээр ингээд бас яам ажиллаж байгаа гэсэн ийм мэдээлэлтэй байна. За нэг гишүүний асуулт хариултын дараа зарчмын зөрүүтэй саналын томьёолоор санал хураалт явуулна. Асуулт хариултын цаг дуусна. Гишүүч чуулганы тахим цуглаарай. За Бадман Нямбогийн Батэрдэн гишүүн.